Баялаг бүтээгчдийг дэмжин төсөл хөтөлбөр Монгол улсын 21 аймагт ажиллаж дууслаа. 2015 оны 5 дугаар сарын 4-өөс Улаанбаатар хотын баялаг бүтээгчдийг дэмжих хөтөлбөр эхэллээ. Монгол хүний уран сэтгэлийг шүтдэг. Монгол залуусын бүтээсэн таблетыг хэрэглэе. Бид дотооддоо үйлдвэрсэн Монголынхоо амьсгалыг өнцтөг. Яаны урсгалыг Монгол руу татъя. Долларын эргэлтийг Монголдоо төвлөрүүлье. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, Монголдоо худалдаагаа хийцгээе. Үндэсний үйлдвэрлэлийн анхны хэрэглэгч нь Монгол хүн байг. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжсэн баярлалаа. Мас агентлагаас санаачлан хэрэгжүүлж байгаа баялаг бүтээгчдийн дэмжин төсөл хөтөлбөр сонгон хайрхан дүрхт ажиллалаа. Хаягдал, гэлгарууд, хуванцар саваар, сандал, хашаа, хайс гээд төрөл бүрийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг сан орго хувьцаат компанийг энэ удаагийн дугаартаа танилцуулъя. Сан оргуу хувьцаат компани 2005 онд анх дарханд хаягдал гэлгарууд хуванцар дахин боловсруулах үйлдвэр нээж үйл ажиллагаагаа эхлүүлж байжээ. Одоогийн байдлаар тарамшины даг, сандал, хашаа, хайс гээд 30 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байна. Хуванцар бүтээгдэхүүн нь ялзарч муудахгүй, хагарч хугарахгүй, хөнгөн нүдтэй өвчөр тээвэрлэлтийн зардал хямд ашиглалтын хугацаа, мод, төмөр, бетон эдлээс багаруутахад 6 дахин их байдаг давуу талтай юм. 2012 оноос 3 сараас байгуулагдсан. Дарханд манай төв үйлдвэрүүд төр. Тэгээд энэ чинь Улаанбаатар хотын хогийг багсгаад ингээд үйл ажиллагаа явуулж байгаа. Өдөрт манайх бол тон 600 гялгарууд дандаа гялгарууд унд хунцарсан. Олсруулдаг. Энэ бүтээгдэхүүнүүдээ хаанаас яаж авах вэ? Одоо энэ гялгаруудаа хойд хогийн цэгүүдээр явна. Их наран хаан дав. Тэгээд түүхий давдаг хүмүүсээс. Тэгээд манай 5-6 ажилчин бас байгаа. Тэр хогийн цэг дээр ажилладаг бас. Гялгараа тустаа түүгэл. Тэгээд тэр эдээс чинь би гялгарыг худалдаж авна. Дээрээс нь би тэр эдийг цалинжуулна. Хэр хэмжээний юм түүсэн. Тэрүүгээр нь бас урамшуул цалинжуулт. Эргээд 1 кг хогийг хідээр аваад дахиад эргээд худалдахтаа хідэн өргөр болоод юм бэ? Дөрөн хэлийг бид нэр 350-аас 450-ийн хооронд худалдаж авдаг. Ялгаруудаа. Тэгээд эргээд одоо нэг тараншааны таг гэж чинь 28 хэлээс бүрдчихэд 28 хэл ялгаруудаас бүрддэг. Тэгээд хогийн цэгүүдээс явжгаад 7 хоногт нэг 3 удаа тоон гарын заримдаа бүр 3 тоон мөн тэр юунаас шалтгаалт хүмүүсийн түүтэлтээс. Улаанбаатар хотод байгуулагдсан энэхүү салбар нь 3 туудаагаа нээгдэж үйл ажиллагаа нь амжилттай явж байна. Учир нь өмнө нь 2 жудаа нээсэн боловч түрээсийн байрны өртгөө дийлэлгүй татан бүгдж байсан байна. Тэд цагаан даваа улаан чулуудын хогийн цэг дээрээс бүтээгдэхүүн авна, хаягдлаа үнэлж авахаас гадна өгч байгаа хүний давхар цалинжуулдаг нь эргээд байгаль орчин дээлтэй иргэдийн хөдөлмөрийг үнэлж байгаа хэрэг юм а. Хүүтний үйлрэлд хайлуулсан хувцсар нь царцалт өгч хийх боломж байдгүйгээс үйлдвэрлэлээ зогсоодөг байна. Үйлдвэрийн байр нь өвлийн үйлрэлд халаалт тавин үйл ажиллагаагаа явуулах боломжтой ч цахилгааны төлбөр дээр нь түрээсийн мөнгөд бүхнийг өгөх боломжгүй учраас жилд ердөө 5 сар ажилладаг гинэ. Борлуулж жоох юм уу? Хятадаас орж ирсэн юмнуудыг аявуух хүмүүс яаж ш. Гадаадаас ерөөсөө юм оруулж ирэхээр ер нь жоохон хязгаарлалч бол биднэрийн борлуулалт тий. Тэгээ биднэрийн энэ ажилчдын цалин энэ байрны түрээс мөрөөсгээд одоо их л юм шийдэж хүмүүрэж болно. Одоо манайч чинь ингээд хийцэн бүтээгт хүнзэндээ тараншааны таг, хашааны шон, сандал. Одоо ер нь борлуулах юу гэвэл одоо гаднаас л юм оруулж ирэхэл ер нь жоохон тэрэн дээр жоохон анхаарч бол бас. Манай юмнууд чинь ер нь борлуулах юм. Бид нөр ердөө угаасаа хуваар очивол альбан газар утаа гэрээгээл ингээд явдаг. Өөртөө санал болгоо. Тий, өөртөө санал болгоо. Одоо танад нэг юм ингэж хийж өгөөд ингэмээр тиймэрхүү маягтаал явдаг шүү дээ. Одоо жишээ нэгч улсаас ингээд энэ бид нар чинь хогийг ингээд боловсруулж шүү дээ тий. Улсаас хэд бид нар чинь байр савыг тий. Жохон хөнгөлт үзүүлээд ингээд өчвөл одоо энэ хавийн бүх тийм юу ажилчдыг л ажилуулж шүү дээ. Өртөлгөөс эмгтээчүүд тэгэл ажилгүй жохон алдаж онсон тийм залуучууд
тиймэрхүү л хүмүүсийг авч ажиллаж штэ. Өөр альбан газар авахгүй штэ эднэр чи. Бичиг баримтгүй гэл. Борлуулалтын дээр жоохон улсаас жоохон гаднаас оруулж ирж байгаа бүтээгдэхүүнд дээр жоохон жоохон хязгаарлалт хийчихвэл бид нэр бас юма борлуулад яваа. Тэгээд энэ байрны төрөөс энэ байрны чи бид нэр Монголдо хогоо боловсруулж ижиж тэ. Ингээд байрны төрөөс өчөн тэгээд энэ хүмүүсийг нийгэмшүүлж тэгж явах чи ерөөс улсаас ер нь юу байдгүй штэ. Одоо бид нар чи ингээд юма борлуулаад эхлэв техник технологи төхөөрөмжөө ингээд сайжруулаад явна штэ тэ. Юм борлогдохгүй ингээд хаш бид яаж юу яах юм. Энэ нөгөө төхөөрөмж өөртөө хийсэн тухай. Өөртөө энэ чин дархнаас хүн хийгээд явуулч тэ. Тэгэл ингээд энэ тентэс төмөр мөмрийн хог мог ингэж байгаа л тэгэл төхөөрөмж яаж чад. Тэнс гаднаас оруулж ирнэ гэвэл аюух мөнгө төгрөгтэй хөвтэй л юм бэл. Гаднаас оруулж ирвэл хэдэн өрөөндэй. Гаднаас оруулж ирээд ингээд гэлийн зардал мартал гэх нэг 60 сая төгрөг багттай юм бэл. Дархны төмөрлөгийн үйлдвэр гэдэг юм эсвэл дархан чинь энийг дахиад хийсэн юм чинь арай илүү боломжсрангуй болгоод дархнаасаа дахиад үлдээ. Болно л та. Манай энэ ч нэг муудаад тах чим байхгүй л тий. Сүргийн мэд тэгэл явж шít 3 жил. Тэгтэл ер нь ингээд байр саваа тасаал ингээд яхаж юм чи өргөж шít тий. Нэг юмараа л заваараад байхгүй дахиад өргөжөөд ингээд өөр бүтээгдэхүүн хийгээд тий. Заавалчгүй нэг юм хийгээд ингээд байхгүй. Тэрийг жоох улсаас жоох дэмжиж мэмжүүл ер нь зүгээр юм болов л гэж боддоо шít. Сан оргуу компани дахин боловсруулах үйлдвэрийг хувцар сав багла бодлого бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг үндэсний үйлдвэрлэгч MSS Holding болон Apu зэрэг томоохон компаниуд дэмжин ажиллах болжээ. Тэд саяхан хилийн багныг нийлүүлсэн ба хэрвээ шаардлага хангасан болж байна гэвэл дахин нийлүүлэх нь лээ. А урд нь би бол барилгаар ажил хийж байсаа. Энэ байгууллагад орж ирээд одоо 2 дахь жилдээ ажиллаж байна. Би бол энэ байгууллагад одоо орж 2 жил ажиллаж байхдаа энэ яг Монголын одоо энэ бас энэ юугаар гялгаруд ингэж юугаар ингэж юм хийж байгаад би бас тэрэнд нь бас бахархаад бас хог энэ юугүй юм сайхан орчноо цэвэрхэн байлгах одоо энэ хөвөнцөр гялгаруд энэ хог шоронд ингэж явахлахгүй тул одоо хийж бүтээгээд энэ нь одоо бас үр өгөөжтэй бүтээл ингэж гарч ирээд лүг таг ингээ шоммон дандаа хэрэгцээний тийм юм хам юуны хэрэгцээний тийм юм гаргаж байгаа болох тэр бас энэ үйлдвэрийг бас дэмжиж бас ажиллах тийм сонирхолтой байдаг байхгүй. Сан өргөө хувьцат компани хамт олон илүү олон бүтээгдэхүүн хийж Монголын хогийг багасгахын төлөө ажиллаж байна гэдгээ хэлж байсан юм а. Баялаг бүтээгчдийг дэмжин төсөл хөтөлбөр Монгол улсын 21 аймагт ажиллаж дууслаа. 2015 оны 5 дугаар сарын 4-өөс Улаанбаатар хотын баялаг бүтээгчдийг дэмжих хөтөлбөр эхэллээ. Монгол хүний уран сэтгэлийг шүтдэг. Монгол залуусын бүтээсэн таблетыг хэрэглэе. Би дотооддоо үйлдвэрсэн Монголынхоо амьсгалыг өмсдөг. Яоны урсгалыг Монгол руу татъя. Долларын эргэлтийг Монголдоо төвлөрүүлъя. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, Монголдо худалдаагаа хийцгээе. Үндэсний үйлдвэрлэлийн анхны хэрэглэгч нь Монгол хүн байг. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжиж, баярлалаа.